GSB капиталнууд бол Монголын хөрөнгөний биржтэй нээлттэй зах зээл дээр бол хөрөнгөөр баталгаажсан үнцас гаргаж байгаа. За үүнийх нь онцлог даваа талууд нь юу байна? За сайн байна уу. Тэгээд энэ нэвтрүүлэгт орж оролцсонд баярлалаа. Тэгээ манай GSB Capital банк санхүү байгууллага нь бол 2010 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Шуглан холдингийн 100% хөрөнгө оруулалттай ийм банк санхүү байгууллага байгаа. Бид нэр 15 жилийн хугацаанд бол нийт одоо өнөөдрийн байдлаар 300 гаруй тэрбумын актив хөрөнгөтэй 16 салбартай 130 гаруй ажилтнтай болж өргөжж одоо санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэхээр зах зээл дээр бол ажиллаж байна. Манай анхны бол одоо хөрөнгөөр баталгаажсан үнцас буюу нээлттэй зах зээлд гарч байгаа бүтээгдэхүүний нээлтийг бол өнөөдөр бид нэр хийлээ. Энэ бүтээгдэхүүн маань бол одоо нөхцөл нь бол 24 сарын хугацаатай 18% өгөөжтэй жилийн. Нэмэх нь болохоор бид нар улирлаар өгөө өгөөд хагасчлаар үндсэн төлбөр өгөхөөр ийм бүтээгдэхүүн гаргаж байгаа. Давуу тал нь хэм бол яг нь татврын зөрүүнүүд байгаа. Нээлттэй бүтээгдэхүүн маань өөрөө 5% татвартай хүний орлоос одоо хаалттай зах зээл болон хадгаламж дээр бол бид нар 10% татвар иргэд бол төлж байгаа байгууллагууд. Тэгэхээр энэ татврын зөрүүгээр бол энэ бүтээгдэхүүн маань нэгдүгээр 19% орчим үеийн өгөөжтэй, 9% өгөөжтэй бүтээгдэхүүнтэй тэнцүү ийм бүтээгдэхүүн гарч байгаа. Энэ маань юу гэхээр одоо арилжааны банкуудын хадгаламжаас бол нэг 5.5 пунктээр илүү орчим байгаа нь болохоор одоо нийт хөрөнгө оруулагчдад бол илүү давуу талыг олгоно өгөөжийн хувьд. Хоёрдугаарт бол манай энэ бүтээгдэхүүн маань хагас жил тутамд үндсэн төлбөрөөр төлж байгаа маань одоо хөрөнгө оруулагч маань эргээд энэ бүтээгдэхүүнээс орж ирсэн мөнгө урсгалаараа дахиад нэмэлт хөрөнгө оруулалтыг боломжийг бүрдүүлж өгч байгаа. Ийм давуу талтай байгаа. Тэгвэл тэгвэл энэ хөрөнгө оруулалт юм шиг одоо хөрөнгө оруулагч талаас ямар эрхчлийг хүлээж байгаа. Хөрөнгөний багцныг ямар бүтээгдэхүүн ямар юугаар бүрдэж байгаа гэдэг талаар дэлгэр мэдээлэл өгч. Ер нь хөрөнгөөр баталгаажсан үнцас маань болохоор яаж байгаа гэхээр бидний зээлийн багц дээр байгаа тодорхой хэмжээний зээлийн бүтээгдэхүүнүүдийг багцлж тэ охин компани байгуулж байгаа. Энэ маань болохоор GSB Active гэсэн охин компани байгуулж энэ одоо GSB Active гэж охин компани дээрээ тухайн багцыг байршуулад тухайн багц маань TDB Securities буюу одоо манай Underwriting компаниар дамжуулаад үнцас болж байгаа бирж дээр Улаанбаатар хөрөнгөний бирж дээр гарч байгаа. Нэгсэндээ хөрөнгө оруулагч талаас харах юм бол энэ нэгдүгээрт одоо тодорхой хэмжээний бүр тусгаарлагдсан зээлийн багцын мөнгө урсгалаар баталгаажсан ийм бүтээгдэхүүн учраас эрсдэл тал дээр бол харьцангуй гайгүй байгаа. Хоёрт болохоор ер нь бид нар чинь банк санхүү байгууллагууд чинь санхүүгийн одоо хүртээмжийг нэмэгдүүлэх санхүүгийн жуучлалыг хийж ингэж ажиллаж байдаг. Дээр нь бид нар болохоор одоо төрөөс одоо санхүү зохицуулах хорооны одоо нарийн хяналт шалгалт дотор зохицуултын хүрээнд үйл ажиллагаа явуулдаг учраас одоо тодорхой хэмжээгээр бол хөрөнгө оруулагчдын эрсдлийг бол хамгаалж байгаа гэж ойлгож байна. Яг эрсдэл ярьсан учраас одоо тодруулаад ярьчээ. Манай салбарын бол нийт одоо актив 24 оны эцсийн байдлаар бол банк улсын салбар 7.1 их найд байгаа. 7.1 их найдын 3.4 их найд нь болохоор одоо өөрөөр хэлбэл нөгөө хөрөнгө оруулагчдын маань оруулсан мөнгө байгаа. Нөгөөдөлд нь 3.7 тэрбум нь бол одоо их найд нь болохоор одоо хөрөнгөний зах зээлээс одоо ямар нэгэн бонд, итгэл зээл ч юм уу банкны зээл дээр нь одоо энэ хаалттай нээлттэй бондуудаар цугласан их усүр байдаг. Тэгэхээр энэ харьцаа маань ерөөхдөө ингээд нэг харьцаатай харагдаж байгаа. Гэтэл энэ дээр бол одоо шинэ бид нар яг арилжааны банкуд дээр бол өөр хөрөнгөний хүрэлцээгч тооцогддог. Бид нар дээр мөн өөр хөрөнгөний хүрэлцээгч тооцогдож байгаа. Нэгсэндээ би 100 тэрбумын өөр хөрөнгөтэй байх юм бол би 300 тэрбумаас илүү одоо тий зах зээл дээр өсөх боломжгүйгээр бид нар дээр ийм хязгаарлалтууд байдаг. Өөр хөрөнгөний хүрэлцээ 30% гэдэг. Банкуд дээр бол шинэ 100 тэрбумын банк бол 700 тэрбум болох боломжтой байдаг. Тэгэхээр яг эрсдлээс харах юм бол бидний эрсдэл бол харьцангуй банктай харьцуулбал боломжийн эрсдэлтэй. Хоёрт болохоор автомашины зах зээл дээр автомашины зээл маань онцлог бүтээгдэхүүн байгаа. Нэгсэндээ физикийн гэрээгээр тухайн машины эзэмшил болохоор банк улсын нэр дээр ирж одоо бид нар одоо шүүхийн процессыг товчлох боломжтой байдгаараа бол хөрөнгө оруулагчдад илүү таалагдах болоо гэж бодож байна. Тэгвэл GSB Capital одоо үнцас гаргаж болох GSB Active одоо толгой компани 2024 оны үйл ажиллагааны талаар мэдээлэл өгөөч. Бидний хувьд бол одоо хөрөнгөөр баталгаажсан үнцасаар татны өдрүүлж байгаа 25 тэрбумаараа бол одоо жижиг дунд бизнесийг дэмжих зээлд төлхөө ажиллагаар бол ингээд төлөвлөсөн байгаа. Ялангуяа худалдаа эрхлэгчдийг бид нар шинээр бол хоёр салбар одоо шинээр яг зөвхөн энэ зорилт нээж босын зээл буюу те бос орлогоор дамжуулж барьцаагүй зээл олох ийм үйл ажиллагаанд зарцуулна. Дээр нь бид нар бол Монголын тос холбооны гишүүн байгаа ногоо хөгжлийн. Энэ холбоонтойгоо бид нар бол ажиллаж хоёр төсөл амжилттай хэрэгжүүлсэн 24 онд. Нэг нь бол чип төсөл буюу одоо Монгол гэрийг дулаалгах ийм төсөл яваад байгаа. Одоо энэ хотын утаа тий агарын бохирдолтой тэмцээд болж байна. Бид нар бол хамгийн их зээл олгосон одоо санхүүгийн байгууллагаар бол чип төслийн хүрээнд шалгарсан. Дээр нь бол бид нар нэмээд Францын Жирес гэх төрийн бас санхүүгийн байгууллагын санхүүжилт байна. Өөрийн их усны хамтын санхүүжилтээр гэр дулаалгын төсөл явж байгаа. Энэ дулаалгын төсөл маань яаж байгаа гэхээр гэр оролын гэрийн бид нар дулаалчлаа. Тэгвэл одоо бид нар тэнд байгаа байшингийн дулаалтыг бас тий сайжруулах замаар одоо нүүрс төлөлтийг багасгах энэ зорилго бас явж байгаа. Тэгээ энэ төсөл маань бас одоо энэ жил ингээд хамт явж байгаа амжилттай. Нэмээд бид нар одоо пассив хаус тий одоо эко жорлон тэгээ дээр нь цахилгаан машин гэсэн ийм багцууд дээр ногоон зээл талдаа төлхөө одоо ажиллана гэж төлөвлөж байна. Зээл олголтоо дурдсан юм шиг зээл олголтоо гэж байна. Банк бүсийн салбараар зээл олголтоо сүүлийн үед бол яг одоо санхүү зохицуулахаас үр орлогын харьцааг бууруулад байгаа. Тэгээд үүнтэй холбоотойгоор одоо банк бус санхүү салбарын цаашдын чих хандлага ямар шиг харагдж байгаа юм бэ?
ер нь бол одоо бид нар түрүү хэлсэн зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийн журам гэдгийн хүрээнд бол одоо зээлийн үйл ажиллагаа болон тэ санхүүгийн юмнууд маань хянагдаж явж байдаг. Тэгээ өөр хамгааллын харьцааг бол одоо сая 60-40 гээд тогтоосон байгаа. Тэгээ энэ нэг талаасаа бол харилцагчийг бол эрслээс хамгаалах тэ нөгөө талаасаа бол бас одоо тодорхой хэмжээнд одоо эзэн засагт халт үүссэн гэдэг утгаар зохицуулагчийн зүгээс гаргаж байгаа шийдвэр болов гэж харж байгаа. Бидний зүгээс бол яг шинэ журам маань цахин гарсан байгаа. Одоо үйл ажиллагааг энэ тохируулж яаж явуулах талаараа бол бид нар бол одоо дүгнэлт одоо үнэлгээ хийж байгаа гэж хэлмээр байна да. Зээлийн түвшин 95, тэгээд чанаргүй зээлийн түвшин 2-оос 3 орчим байсан тийм. Энэ тал дээр GSP Capital одоо үйл ажиллагааны онцлогийн санийг дурдсан. Яг гоо бид нар бол банктай харьцуулах юм бол нэлээд одоо тэ орлого нотолтгүй, тэ барьцаа хөрөнгөө одоо банкнаас гадуур үлдсэн ийм хэсэгт бол ажилтдаг байгаа. Одоо бид нар банк үсгийн нийт салбарын адилхан ерөнхийдөө тий. Тэгэхээр ч юм бол яаж нэ гэхээр бид нар санхүүгийн хүрт хэмжээ нэмэгдүүлж энэ хэсгийн орлогыг бас нэмэгдүүлэх тий. Хэдийгээр иргэн хэрэглээний зээлмэтээр авч байгаа боловч цаанаа одоо аж ахуйгаа, өрхийн аж ахуйгаа сайжруулах тий. Эргээд тэрэндээ тодорхой хэмжээний худалдаа намын эргэлтэндээ оруулах гэдэг юм уу тий. Зөвхөн зээлийн тодорхойлолтоор нь бид нар энийг хэмжиж болохгүй. Тэгээд гэхдээ энэ маань бол одоо бас эргээд одоо аж ахуй одоо мөнгөний нийт эдийн засгийн бол мөнгөний үржүүлэгчийн нөлөө нь бол бас өндөр байгаа болов гэж харж байна. Дээр нь бол GSP Capital-ийн хувьд бол бид нар нийт зээлийн багц 95 орчим нь бол одоо хийн зээл гэж ангилагдаж байгаа. 5 орчим хувь нь бол одоо анхаарал хандуул болон хугацаа төрсэн зээл гэдэг дээр явж байгаа. Бид нэр бол одоо бидний 15 жилийн үйл ажиллагааны одоо хүрээнд тэ тодорхой хэмжээний бид нар зээлийн эрсдлийн бодлого тэ зээлийн одоо шалгуур үзүүлэлтүүд процессүүд дээр ажилтнуудын маань бас дадлаг туршлага энэ дээр бол нөлөөлж байгаа. Зээлийн эрэлт ер нь цааш тэр зах зээл дээр хэрэг байх бол одоо цааш тэр нь бол инфляц өсөх төсөөлөлтэй за мөн төмшлэн тэгээд сая нөгөө нэг таны дурдсанчлан одоо банк усын өөр орлогын харьцааг бууруулад байгаа. За түүнтэй холбоотойгоор одоо зах зээлд хэрэглээний зээл, машины зээл, эднүсийн одоо эрэлт хэрэгцээ хэрэг байх бол та тэр. Ер нь бол одоо саяны зохицуултууд болон одоо энэ оноос өнгөрсөн оны сүүлээс энэ бол ажиглагдж байгаа тренд бол юу гэхээр мэдээж одоо бид нарт одоо зээлийн эрэлт бол бас багасгах талтай байгаа. Гэхдээ энд бол тодорхой зөвхөн нэг сегментийн зээлийн хүрээнд бол яригадаад байгаа. Тэрнээс хөл одоо бид нар чинь ногоон зээлээрээ явах те саяны жижиг дунд бизнесийн зээлээрээ явах те өшөө одоо бүр одоо зарим банк санхүү байгууллагууд маань гадаадд салбар нээж одоо өргөжинд хилж байгаа асуудал байгаад байгаа. Тэгэхээр ер нь бол зах зээл дээр бол дандаа боломж байдаг. Тэ тэгэхээр би бол энэ дээр яг бид одоо бидний эрэлтийн зээлийн эрэлт бол багасаад тий одоо нийт эдийн засагт одоо муугар нөлөөлнө гэж бол харахгүй.